хийц түүний элемент эд ангиудын батвахын тооцоо за мөн хөшүүн чанар докторийн тооцоо хийж явах үед октлын геометри шинж чанар гэдэг ойлголт чухал байдаг. За октлын геометри шинж чанар гэдэг ойлголтод октлын хөдлөө октлын талбай, статик момент, инерци момент, эсэргүүцлийн момент, инерци араас ус гих мэт ойлголтууд ордог. Тэгэхээр энгийн хамгийн энгийнээр тайлбарлалтай би оюутнуудад ийм тайлбар хэлчихдэг. Жишээ нь энэ шугам байлаа гэж бодоход шугамын нэг үзүүр нь хөдөлгөөнгөө бэхлэхэд дамнор болно. Зортон бэхлэгээтэй дамнор болно. За хүч хүчлэхэд гулзайлтанд орно. Тэр энэ нь хөшүүн чанар багтаа байна гэсэн үг. Тэгээд энэ тохиолдолд энэ шугамны хөдлөө хөвтөл тэг шүнзэх тэлбэртэй хэвтэй байрлалтай байна. Дараа нь босоо байрлалтай болгож жоод гулзайлтанд оруулахыг хийх болгоход хэцүү байдаг. Тэр одоо бол хөдлөө хөвтөл нь босоо байрлалтай тэг шүнзэх тэлбэртэй байна. Энэ үед эсэргүүцлийн момент их байна буюу хөшүүн чанараас хамаарат гулзайлтыг эсэргүүцэх чадвар нь нэмэгдэж байна гэсэн тайлбар хэлж өгдөг. За ингээд энд октлын геометри шинж чанар гэдэг ойлголт чухал болох нь тодорхой байна. За ингээд октлын геометри шинж чанарын тухай ойлголтыг тодорхойлолтууд тайлбар хийж өгье. За ямар нэг октол байгаа ингээд. Ийм хөдлөө октол нь ийм хүч юм хэлбэртэй юм октол байна. Шилбэн дээр огтлол хийсэн байна. За энэ үед координат систем харгалзуулъя. Координат систем. За X O Y гэд координат систем харгалзуулъя. За энэ октлол дээр элементар талбай авъя. Элементар талбай авъя. За мөн октлын хөндийн төвийг C гэж. C. Энэ элементар талбай дээр А гэт. За энэ элементар талбайн координатуудыг координатын системтэй харьцуулгаар Y X гэт. X. За тэгвэл ийм тодорхойлолт байна. Октлын элементар талбайгаас ямар нэг тэнглэг үлдэцэг элементар талбайгаар үржүүлж нийт төршийн талбайгаар авсан интегралыг тухайн тэнглэгтэй харьцуулгын статик момент гэнэ. За бид тэгвэл X тэнглэгтэй харьцуулгын статик момент гэвэл Y зайг DA-гаар үржүүлээд элементар талбайгаар үржүүлээд нийт төршийн талбайгаар авсан интеграл. За яг үүнтэй адилаар y тэнглэгтэй харьцангуй статик момент гэвэл y зайг dA элементар талбайгаар үржүүлээд нийт төршийн талбайгаар авсан интеграл. За үүнийг x тэнглэгтэй эсвэл y тэнглэгтэй харьцангуй статик момент гэж хэлнэ. За сантиметр куб метр куб гэсэн нэгжээр хэмжигддэг ийм химжээсүүд байх юм. За эерэг сөрөг тэг гэсэн утгатай байж болдог юм ойлголт юм аа гэж. За энэ хөндийн төвийн координатуудыг бид нэр x z за энд координатыг y z гэж үз. Сигт. За тэгэхээр хөндийн төв энэ хөртөл байгаа. За си зэгтэй ингээд тэмдэглэж. За хэрвээ хөндийн төвийн координатууд мэдгэж явах юм бол x тэнцэлтэй харьцангуй статик момент гэвэл yz координатыг талбайгаар үржүүлнэ. Мөн yz координат xz координатыг талбайгаар үржүүлээд тодорхойлно гэсэн үг. За эндээс анхаарал үзэх юм бол хөндийн төв xz гэх юм бол y статик моментыг талбайд нь харьцуул. Тодорхойлно yz гэвэл x статик моментыг талбайд нь харьцуулж тодорхойлно гэж.
За огтлын хөндөний төвийг дайрсан тэнхлэг төв тэнхлэг гэн. Төв тэнхлэг гэн. Тэгэхээр огтлын хөндөний төвийг дайрсан тэнхлэг XC гэвэл статик момент тэг болно. YCS статик момент гэвэл тэг болно гэж. За ийм ойлголт байна. За огтлол хэд хэдэн дүрсээс бүрдэж яж болох юм. Хэд хэдэн дүрсээс бүрдэж яж болох юм. Тэгвэл нийлүүлэлт дүрс гэж үздэг. Нийлүүлэлт дүрсийн хувьд статик моментыг тодорхойлохдоо нийлүүлэлт дүрсээ статик моментууд нь хэлбэр тодорхойлогдох дүрсүүдэд хувааж байгаад тэдгээрийн статик моментуудыг нийлбэрээр тодорхойлно. За томьёолоод бичих юм бол YC1-ийг үрчэх нь A1 нэмэх нь YC2-ийг үрчэх нь A2 за гихмичлэн нэмэх нь YC2-ийг а и гэтч. За ийм буюу сума и нэгээс н хүртэл гэвэл и ц и а и гэсэн хэлбэртэй өчгднэ гэж. За и тэнхтэй харьцангуй статик момент гэвэл x ц 1-ийг үрчэх нь а 1 нэмэх нь x ц 2-ийг үрчэх нь а 2. За нэмэх нь нэмэх тэмдэгтээ x ц и а и гэж. За энэ 1-с n хүртэл гэвэл xc i a i гэт ийм байдлаа. За тэгэхээр ямар нэг дүрсийн жишээ нь хөндөний төвийг тодорхойлё гэвэл нийлүүлэлт дүрсийн хувьд хөндөний төвийг тодорхойлё гэвэл сума i 1-с n хүртэл гэвэл xc хөндөний төв тухай хэлбэр дүрсийг за талбай нь а и гэвэл и1-с n хүртэл байна гээд yc гэвэл сума и1-с n хүртэл гэвэл yc и а и өөрөөр хэлбэл x тэнхлэгтэй харьцан гоо статик момент нийлүүлэлт дүрсийн хувьд за тэгээд а и и1-с n хүртэл байна гэж. За ийм байдлаар ажиллах. За тэгэхээр нэг ийм дүрс байлаа гэж үзье. За энэ дээр нэг дугуй хөндөний хэсэгтэй. За огтлол байвал огтлолын ингээд ийм хөгтлөл байлаа гэж үзье. За тэгвэл энэ тохиолдолд энэ хөгтлөлийг дөрвөн хэлбэр төс болгоод за нэгдүгээр төс, хоёрдугаар төс, гуравдугаар төс, гурвалж энэ дөрөвдүгээр төс хөндөний хэлбэртэй гэвэл статик момент нь болохдоо x тэнхлэгтэй харьцан гоо статик момент гэвэл s x нэгдүгээр дүрс ихээс за нэмэлттэй ихний гурван дүрс үл статик момент нийлэг утгатай байна. Дараа нь дөрөвдүгээр дүрс дугуй хөндөн хэсэг их байна ингээд хасаж өгнө. Тэгэхээр x тэнхлэг энд байгаа тохиолдолд x ямар нэг x тэнхлэгтэй харьцан гоо статик момент болохдоо ийм байдлаар байна. За энийг бид нэр шүүв талбай харж байдаг. Тэгэхээр нийлүүлэлт дүрсүүд хөндөний төв талбайн хэлбэр тодорхойлох дүрсүүдэд хувааж байхад тэгээд тухайн тэнхлэгтэй харьцсан дүрс тус бүрийн статик моментуудын айл гэбэр нийлбэрээр нийт дүрсийн статик моментыг тодорхойлно гэсэн юм арга байна. За гурвалж огтлол авъя. За гурвалж огтлолын хувьд төсөөлийн дайрсан x тэнхлэгтэй харьцсан гоо статик моментыг тодорхойлё. За гурвалж ийм хэлбэртэй байгаа гэж. За гурвалжны суурийн хэмжээг b гэж тэмдэглэе. B. Өнтрийг нээч.
Ээч гэж тэмдэг. За тэгвэл энд гуулчны суурийг дайруулаад X тэмдэг авсан юм аа гэж үзвэл X тэмдэг лагч. За энэ X тэмдэгтэй харьцангуй статик момент тодорхойлох зорилго тавь. Статик момент тодорхойлох. За тэгэхээр бид эхлээд нэг элементар талбай авъя. Элементар зурвас талбай авъя. За энэ зурвас талбай суурьаас Y зайд. За зурвасгийн өргөнийг dy гэж тэмдэглэе. Өөрөлдвөл энэ зурвас талбай dA гэсэн талбай байлаа гэж үзүүлээ. За зурвас хэсгийн суурь буюу өртийн хэмжээ гэж болох юм. Энэ b гэсэн хэмжээтэй байг. За тэгэхээр статик моментын тодорхойлолтсоор бид x тэмдэгтэй харьцангуй статик момент гэдэг нь y зайг dA-гаар өрчүүлээд элементар талбайгаар өрчүүлээд нийт төрлийн талбайгаар авсан интегралаа гэж тодорхойлдог. За бидний хэр элементар талбай нь элементар зурвасгийн талбай тэгшин зэгт хэлбэртэй гэж зүйл b-г dy зайгаар өрчүүлээд тодорхойлмаар зурвас хэсгийн өргөө. За тэгэхээр бид нэг энд ийм харьцаа бичиэ. B-Y зайг B-д харьцуулъя. За энэ нь H-с осох Y-г H-д харьцуулна гэж. За тэгэхээр өөрөвдөл энэ дээр нэг жижиг гуруулчин том гуруулчин гэвэл гуруулчны суурьүүдийн харьцаа мөн өндрүүдийн харьцаа байна гэж. За эндээс B-Y хэмжээг олох юм бол B-ний H-ийг үрчхэн H-с осох Y гэсэн хэлбэртэй олголоо. За ингээд статик момент тодорхойлох томьёонд энэ талбайгаас намааруулаад орлуулъя. Y зайг dA-гаар өрчүүлээд нийт төрлийн талбайгаар авсан интеграл буюу за одоо бид Y-гээс намааруулаад бичхий гэвэл B-H тогтмол интегралын өмнө гаргаад H-ийг интеграл гэвэл Y-г H-с осох Y гэсэн хэлбэртэй боллоо. dY гээд ийм хэлбэртэй интегралчлнаа гэж ийм болголоо. За ингээд бодох юм бол 6-ны b h квадрат гэсэн хэлбэртэй болж байна. За ингээд гурвын суурийг дайрч x тэнцэлтэй харьцангуй статик момент 6-ны b h талуудын хэмжээнээс ийм хамааралтай байна гэж. За нөгөө талаас y c координатыг анхаарал үзэх юм бол y c координат гурвын өндрийнхөө 3-ны 1 дээр байдаг гэдгийг бид мэднэ. 3-ны h дээр байна. За энэ гурвын талбайг талуудаар нь илэрхийлэх юм бол bh-ийг хуваах нь 2 гээд. За ингээд статик момент тэгвэл бид нар y-г талбайгаар нь үржүүлэх буюу 3-ны h-ийг 2-ны bh-ээр үржүүлнэ гээд 6-ны bh квадрат гарах шүү. За ингээд хоёр янзаар статик момент тодорхойлчих. За бид нэг огтлол авъя. Огтлол авъя. За энэ бид чинь ингээд огтлол авъя. За энэ огтлолоо мөн координат систем харгалзуул. Координат систем харгалзуул. За координат системийг x y гэдэг лээ. X O Y гэдэг төлч. За энэ дээр нэг элементар талбай авъя. Элементар зурвас талбай авъя.
элементар талбай авъя. Куб квадрат хэлбэртэй юм талбай авч элементар DE гэд. За энэ талбай өөрчлөх координатуудыг X, Y гэж тэмдэглэе. X, Y гэд. За ингээд огтлоо хэд хэдэн тодорхойлт хийж тайлбар хэлбэх юм бол. За эхлээд инерци момент гэдэг ойлголт байна. Огтлоо ямар нэг тэнхлэгтэй харьцангуй инерци момент гэдэг нь X тэнхлэгтэй харьцангуй момент гэв жишээний X тэнхлэгээс тухайн элементар талбайн Y зайн квадратыг DA-гаар үрчүүлээд буюу элементар талбайгаар үрчүүлээд нийт төрчийн талбайгаар авсан интеграл байна гэж. За дараа нь яг үүнтэй адилаар Y тэнхлэгтэй харьцангуй статик момент гэвэл X квадратыг DA-гаар үрчүүлээд нийт төрчийн талбайгаар авсан интеграл байна гэж. Ийм ойлголт байж болох юм. За дараа нь бид мөн ийм охтлын координатын төвөөс энэ үйлдэл зайг ороо гэж тэмдэглэе. Ороо зайтай. Туйл зүгээс ороо зайтай. За тэгвэл туйлын инерци момент гэдэг ойлголт яригддаг. Туйлын инерци момент болохоор ороо зайн квадратыг DA-гаар үржүүлээд нийт төрчийн талбайгаар авсан интеграл байна гэж. За эдгээр моментуудыг уртын нэгжийн 4 зэрэгт, сантиметр 4 зэрэгт, метр 4 зэрэгт гих мэт нэгжүүдээр хэмжихгүйгээр ямар ч эерэг утгатай байдаг юм хэмжигдэхгүй байх. За зургаас харах юм бол Пифагорын теорем ёсоор ороо квадрат, нэгс квадрат дээр нэмэх нь y квадрат, координатуудын квадратуудын нийлбэртэй тэнцүү байна гэвэл. За туйлын инерци моментийг бид нэр ороо квадрат DA-гаар үржүүлээ нийт төрчийн талбайгаар авсан интеграл гэдгийг энд анхаарал үзэх юм бол X за эдгээр нийлбэр координатын нийлбэрээс DA-гаар үржүүлээд нийт төрчийн талбайгаар авсан интеграл гэх юм бол X квадрат DA нэмэх нь Y квадрат DA ингээд нийт төрчийн талбайгаар авсан интеграл гэх юм бол инерци моментуудын нийлбэр нь огтлын ямар нэг тэнхлэгтэй харьцангуй инерци харьцсан перпендикуляр тэнхлэгтэй харьцангуй инерци моментуудын нийлбэр нь туйлын инерци моменттой тэнцүү байна гэсэн юм ойлголт байж болох юм. За ингээд бид зарим нэг хэлбэр дүрслэх үед за жишээ нь тэгшинч тогтлол байг. Инерци моментуудыг тодорхойлох зорилго. За тэгшинч тогтлолтой юм шил байна гэвэл. За энэ тэгшинч тогтлолын тэгшмийн тэнхлэгүүдийг X, Y гэж тэмдэглэж. За тэгшинч тогтлолын талуудыг нь H гэж тэмдэглэе. Ийм талуудын хэмжээс нь BH талуудтай байна гэж. За H хэсгийн босоогоор нүчиж. За тэгвэл энд X тэнхлэгтэй харьцангуй инерци момент мөн Y тэнхлэгтэй харьцангуй инерци моментийг тодорхойлох зорилго тавь. За үүний тулд бид ийм элементар зурвас талбай авъя. Элементар зурвас талбай авъя. Энэ зурвас талбайг DA гэвэл энэ зурвас талбай X тэнхлэгээс Y зайд за мөн зурвас хэсгийн өргөнийг за энд DY гэсэн зайд байна гэж үзье. За элементар талбай DA-г тодорхойлох юм бол DA-г тодорхойлох юм бол V гүрчих нь
Y гэсэн хэлбэртэй болголоо. За ингээд x тэнхлэгтэй харьцан гоо инерци момент гэвэл y зайн квадратыг d агаар үржүүлээд 1 бүсийн талбаар авсан интеграл байх ёстой гэвэл за бид y-с намар болоод интеграцлтыг гэвэл хасах 2-ны h тоод цар нь d цар нь y утгатай 2-ны h гэдэг y квадрат d гэсэн хэлбэртэй болголоо. За 2b гэж үзээд за тгээс 2-ны h интегралчлалыг гэвэл y квадрат d гэсэн хэлбэртэй бол. За ингээд бодохоор бид нэгэн дэндээ 12-ны bh куб гэсэн хэлбэртэй бодож байна. За яг үүнтэй адилаар y тэнхлэгтэй харьцан гоо инерци моментиг шинжтэй хувьд болох юм бол 12-ны b куб h гэсэн хэлбэртэй тодорхойлогдоно. За дараа нь бид нэг дугуй огтлол авъя. Дугуй огтлол. За би дугуй огтлол зурхыг хийчихээ энд. Дугуй огтлол авъя. За. Иймэрхүү байдалтай байна гэт. За дугуй огтлол дээр юм зурус хэсэг авъя. Зурус цавирга хэлбэртэй. Эсгээр авъя гэж. За би дараах нь зурж байна. За тэнхлэг ингээд авчих. Түгшмийн тэнхлэгүүд байна гэт. X Y. За энд төвийг нь О гэд. Зурус хэсэг хүртэлх зайг оро гэж тэмдэглэе. Зурус хэсгийн өргөнийг д ороо гэж үз. Д ороо. За зурус хэсгийг ингээд зураасчи. Цагирга хэлбэртэй. Зураас хэлбэртэй гэд. За нийт огтлын араас төсөл э араас төсөл байг. Тэр бид огтлын тухайд ярьж байгаа э араас төсөл гэж. За эхлээд энэ огтлын тухайд төлийн инерци моментиг тодорхойлох зорилготой. Төлийн инерци моментиг. За зурус элементар хэсгийн талбайг dA гэвэл 2p ороо квадрат d ороо гэсэн хэлбэртэй тодорхойлно. За өөрөөр хэлбэл зурус хэсгийн өргөний градус нь буюу тойргийн уртаар нь үржүүлээд тодорхойллоо гэж. За ингээд төлийн инерци момент нь болохоор ороо зайн квадратыг d агаар үржүүлээд нийт бүсийн талбайгаар авсан интеграл байх ёстой гэж. За бид арай тусаас нь хамааруулад интегралчлалыг дүгэл e гэвэл ороо куб болголоо. За ингээд d ороо гэвэл энийг бодохоор 2-ны юм байна. 2-ны pr 4 зэрэг буюу 32-ны pd 4 зэрэгт болголоо. За ийм болголоо. За ингээд бидний хэр бол одоо энд төрөний хийсэн пифагорын теорем ёсоор энэ хоёр инерци моментүүдийн нийлбэр нь төлийн инерци моменттой тэнцүү. За нөгөө талаар энэ тэгшинтэй байгаа учраас шууд энэ тэнцүү гэж үзэх юм бол x-ийн тэнцэлтэй харьцан инерци моментууд нь төлийн инерци моментт хаах ёстой тэнцүү буюу 4-ний pr 4 зэрэгт за дугуй огтлын төлийн инерци момент нь тэнцэлтэй харьцан инерци момент нь 64-ний pd 4 зэрэгт тодорхойлогддог жишээ. За ийм ойлголт байна. За дараа нь бас нэг ойлголт үүдэг. Тэр нь төвөөс цутаа инерци момент тодорхойлох ойлголт байна. Тэр ямар нэг огтлын хувьд x y тэнхлэгтэй харьцан гоо төвөөс цутаа инерци момент нь тухайн элементар талбай хүртэлх зайнуудын үржүрийг d агаар үржүүлээд нийт төрчийн талбайгаар авсан интеграл үүтэх. За энэ
сантиметрийн 4 зэрэгт мөн метрийн 4 зэрэгт гэсэн ойлголтоор хэмжигд араад нэгжээр хэмжигдэнэ. За нэмэх хасах утгатай байж болдог мөн тэгс утгатай байж болдог ийм хэмжигдэх юм аа. За хэлбэр дүрс 3 хөндлөн огтлттай хэлбэр дүрсийн хувьд x тэнхлэгтэй харьцуу инерци моментийг тодорхойлё гэж. Тэгэхээр y зайн квадратик дээр жүлээд нийт төрлийн талбаар гаргасан интегралаа гэж. За бидний хэр бол өмнөх статик момент тодорхойлж ирсэн тоогоо адилхан анхаарал үзэх юм бол v y g. За d y-г үржүүлсэн үржүүртэй тэнцүү. За зургаас бид v y-г нь n-ийн h-ийг h-с сон y-г зайгаар үржүүлсэнтэй тэнцүү гэж тайлбарлаж ирсэн. За ингээ орлуулад явъя. x тэнхлэгтэй гэвэл y зай квадратик d-агаар үржүүлээд за доол b-h-ийг интегралын өмнө ороход h-с нь хамаарлаад интегралчлаа гэвэл y квадрат h-с сон y d-ийг хэлбэртэй болголоо. За ингээд энэ 12-ны b-h куб гэсэн хэлбэртэй тодорхойлогдож тайван болголоо. За одоо бид палеолитик тэнхлэгтэй харьцангуй инерци моментуудын холбоо буюу огтлын тэнхлэгүүдийн параллел зөөхөд инерци моментууд хэрхэн өөрчлөгдөх тухай өөрчлөгдөх хамаарлыг авч үзье. За нэг огтлол авлаа. Ийм огтлол ингээд авлаа. За мэдээж ийм байдалтай байна гэх юм. Шилбэн дээр огтлол авлаа. За огтлын хөндлийн төвийг дайруулад нэг тэнхлэг авъя. XC хөндлийн төвийг C, Y C гэдэг тэнхлэгч. За тэгэхээр энд элементар талбай бол DA гэсэн элементар талбай авлаа. За энэ координатууд нь болохоор x, y огтлын элементар талбайгаас тухайн тэнхлэгүүд үүсгэх координатуудыг x, y гэдэг. За дараа нь бид энэ тэнхлэгтээ хоёр тэнхлэгтээ параллел тэнхлэгүүд авъя. За олонгийн үзгээр зурая л та. Иймэрхүү байдаг. За нэг x1 гэж тэмдэглэе. Тоолд их о гэж энд y1 гэсэн координаттай гэхч. За энэ тэнхлэгүүдийн хоорондох зай x тэнхлэгүүдийн хэвтэй тэнхлэгүүдийн хооронд a гэсэн зайтай байг. За босоо тэнхлэгүүдийн хооронд b гэсэн зайтай байг. За ийм бол. За тэгэхээр бид эхний координат систем x, c, c, y, c координат системийн хувьд огтлын инерци моментуудыг тодорхойлох юм бол x тэнхлэгтэй харьцангуй инерци момент y зайн квадратик d-агаар үржүүлээд нийт төрлийн талбайгаар авсан интеграл. За y тэнхлэгтэй харьцангуй инерци момент x зайн квадратик d-агаар үржүүлээд нийт төрлийн талбайгаар авсан интеграл. За төвөөсхтөө хамэрчсан момент нь x, y зайг d-агаар үржүүлээд нийт төрлийн талбайгаар авсан интеграл байна гэж. За ийм болголоо. За дараа нь дараагийн координат систем аваад чи доотлын улаан өнгөөр зурсан x1, c, y1 координат систем байд. За тэгэхээр энэ хүртэл за x1 зай бол биднийхээр одоо x дээр нэмэх нь b гэсэн зай байна. y1 координат нь болохоор a дээр нь. За y зай энд байгаа. y дээр нэмэх нь a гэсэн зайнуудын нийлбэртэй тэнцүү байна гэж. Ийм хэлбэртэй болголоо.
За тэгвэл x нэг тэнхлэгтэй харьцсан инерц юм аа бичих юм бол y нэг зайн квадратыг dA-гаар үржүүлээд нийтлсэн талбайгаар авсан интеграл байх буюу за бид орлуулга хийчихсэн шууд энэ y нэг зайгаа. За y дээр нэмэх нь a-гийн нийлбэрийн квадрат хэлбэртэй болголоо dA-гаар үржүүлээд нийтлсэн талбайгаар авсан интеграл. За нийлбэрийн квадратыг томьёо задлаа бичих юм бол dA нэмэх нь 2 a y dA нэмэх нь a квадрат. За dA интегралчилсан хэлбэртэй бичигдлээ гэхт. За нийт төсвийн талбайгаар авсан интеграл. За y нэг тэнхлэгтэй харьцсан гоо гэвэл y нэг тэнхлэгтэй инерц юм аа гэвэл x нэг зайн квадратыг dA-гаар үржүүлээд нийт төсвийн талбайгаар авсан интегралаа гэвэл за x дээр нэмэх нь b болохлоо квадраттуудын нийлбэрийн томьёогоор задлах болж байна. За мөн дэдэхтэй адилхан x квадрат dA нэмэх нь 2b x dA болохлоо. За нийт талбайгаар авсан интеграл b квадрат dA-гаас интеграл авсан хэлбэртэй бичигдлээ. За төгс хутаа ханьч юм уу гэдэг анхаарал үзэх юм бол x1 y1 гэвэл x1 за y1 цайг үржүүлээд dA-гаар үржүүл. Эхний талбайгаар үржүүлээд нийт төсвийн талбайгаар авсан интеграл байна гэж. За томьёого x дээр нэмэх нь b нэмэх нь y дээр нэмэх нь a гэсэн хэлбэртэй бичиж тэгээд dA-гаар үржүүлээд нийт төсвийн талбайгаар авсан интеграл байна гэвэл за задлаад бичиж x y dA нэмэх нь за y b dA-гаас авсан интеграл болно. За дараагийн тохиолдолд x a бүрч x dA нийт төсвийн талбайгаар авсан интеграл нэмэх нь за хоёр зайн үржүүл буюу а б гэдэг үржүүлгийг dA-гаас талбайгаар авсан интеграл бичлэнэ гэж. За энэ хэлбэртээ задлчлаа. За тэгэхээр энд нэг ойлголт байна. Бид эхлээд авсан тэнхлэг төв тэнхлэг болсон. Өөрөөр хэл хөндийн төвийг дайрсан тэнхлэгийг төв тэнхлэг гэдэг. Төв тэнхлэгтэй харьцуулахад статик момент тэг байдаг гэж ойлголт байна. Тэгэхээр энд статик момент тэг боллоо, энэ статик момент тэг боллоо, энд статик момент тэг боллоо гэж үзээд томьёонуудыг ийм байдлаар баг зэрэг эмхтгүүл ийм байдлаар олж гин. Энэ x тэнхлэгтэй харьцуулах инерц момент байна. Нэмэх нь a-гийн квадрат том a за y-г нэг доод тэнхлэгтэй харьцуулах гэвэл y инерц момент дээр b-гийн квадрат том a талбайгаар үржүүлээ. Төгс хутаа инерц момент гэвэл x1 y1 гэвэл за энэ төгс хутаа анхны тэнхлэгтэй төв тэнхлэгтэй харьцуулах төгс хутаа инерц момент а б гүрчрийг том а талбайгаар үржүүлсэнтэй тэнцвэр гэж. За ийм байдлаар тодорхойлж болно. За энийг параллел тэнхлэгтэй харьцуулах инерц моментуудын холбоо гэдэг. За бид нэг ийм өөрөлдөл бидний хувьд одоо гурвалжны тухайд ярил л да. Гурвалжны тухайд бид түрүү x тэнхлэгтэй харьцуулах инерц моментыг 12-ны за 12-ны bh куб гэж тодорхойлсон. Энд дээд хэсгээр нь тодорхойлсон. Суурийг нь дайрсан гэвэл 12-ны гэж үзье. Тэгвэл 12-ны bh куб гэж тодорхойлсон. За дараа нь хөндийн төвийн дайрсан тэнхлэг авъя. Тэрийг энд байлаа гэж үзүүлээ. XC гэж тэмдэглээ. Энэ хооронд бид нэр төрүүний бичээсээр 3-ны h зайд байна гэвэл за бид XC тэнхлэгтэй харьцуулах инерц момент тодорхойлъё гэвэл x одоо биднийхээр x тэнхлэгтэй харьцуулах инерц моментоос
энэ томоог олох юм бол а квадрат том а гэвэл 12-ны bh кубэс хасхан. За а нь болохоор биднийхэр бол энэ 3-ны h зэд байгаа. 3-ны h зэд байгаа. 3-ны h квадрат талбай нь уруулсны суурийг өндрөөр нь үржүүлээд 2 тооч тодорхойлогдно. За ингээ ерөнхийдөө орлох юм бол 36-ны болж гээ. Ингээд 36-ны bh куб гэсэн хэлбэртэй. За тэгэхээр бид 3-ны хөндийн төвийг дайрсан. Тэнгилттэй хайрцаг энерги моментиг параллел тэнгилттэй хайрцаг энерги моментийн холбоо ашиглаад ийм байдлаар тодорхойлж байна.